Дахих зам ч алгана.
Тэгэхээр 3-ыл 100 гэсэн хэрэг чи өнөд 3-ыл 100 гараад байгаа хэрэг тийм 3-ыл 100 хэцэлэх юм байна. Яа, яг гоё агаар орчихсон ч гэдэг. Гоё юм. Ядаж. Гүзэлцгээ агаар хоёр гоё юм. Тий. Гүзэлцгээ агаар бид гур гоё юм. Аа, ядар. Сүүрийг оруулаад. Би өвдөд байгаа ш. Эндээр өвдчих сайрхан шилээ зүг баярна. Я сай бүр нэлээ удаа өвдөж сайн хайм өвддөг шин. Ямар ч гэсэн өглөө. Нэлээ шөл хийж өгсөн. Ами гоё апд шөл хийсэн тэрэ. Ами гоё гоос. Давш багтай. Тэгээд өө шөлөө би баг 3 хуваад авсан. Дунд нь 3 үтсэн. Тэгээд би өчтөр нэр ямар арга хэмжээнд авсан бэ гэхээр. Бүх арга хэмжээ авсан да. Аннас ицэн, хасрван ицэн. Алоо явсан. Яла. Усан кино үзэхээс өмнө 15 минут хийчихсэн. Тэгээд кино үзэж ирчихээ 40 минут хийчихсэн. Тэгээд орой нэг хэрзэнгийнхаа массажиг хийлгүүлсэн. Тэгээл унтсан байгаа. Тэгээл гисэн чи өглөөрөө унтсан. Яг гоё юмнуудаа бэлтцсэн байсан юм хэлв. Сайхан байна уу? Стартан нийт хідэн цаг өгдөх юм аа мэдээгүй. 4 цаг гэхээр ч би хідэн цаг өгдөг юм аа. 4 цаг өгдөг юм аа. Бараг 7 цаг. Атраарах багчаа. Стехийн дөрөлт нэг 12-оос 24 цаг өгдөг гэсэн. Тийм. Өнөөдөр юм идэж олж байгаа дээр хэсгээс идэх юм шүү те. Юу идмээр нь одоо ер нь хэсгээс дэлгүүр орох юм. Идэж олж байгаа дээр завсраан гэс идэдэг юм л те энэ. Хөнгөс салаад малаад ч юм. За. Тэгэл ер нь жоохон энэ чихэрлэг юмнууд идэвэл өвдчихтэй ядч. Ингээд сатараад гой. Энэ өвдөхгүй удаад шүү. Одоо нэг өвдвөл амар өвдөх байх яана. Бас ингээд өвдөхгүй удаад гарай. Шүн амар өвдөд эмчтэй очдөг хүмүүс гоё юм байна уу? Яа над төсөөлөгдөхгүй байх энэ дараа дараагийн үе шатуд нөтөлөө. Ирээдүйд одоо тарлагтай эмчилгээ үзнэ гэдэг. Тэ энэ гэнэш. Үзэн шин. Сайн уу хөт. Өстө сайхтай. Сайн байсан. Сэ сонссон эмчилгээ өглөө те. Хань өчтөө унтахаас өмнө хэлсэн чи. Маргааш өдөр юм да. Үсчихвэл маргааш гараад ирээрэй гэдэг. Бас хүсчээл мэмэл гээд байгаа шүү. Бас өөрөө хангалттай л тэгээд байна. Би өөрийнхөө бодлыг тулхаггүй. Тэгээд 25-нд хүсэж гин үү 26-нд хүсэж гин үү гэдэг нь хасчих та. Оо. Өглөө 4-өөс өвтөхөд хараа. Эхний хөдөлт нэг ямар хорж ирсэн. Үгүй гэдгсэн. Ийсийг нөгөө өрөөнд оролцсон шүү дээ. Тий. Тэг гонгнод сонхгүй. Тий. Тэгээ ингээд хальт сэрсэн чи арай яг нороо өвдөд байгаа юм хэвчих баг. Устаар л унтчихсан. Мэдээгүй нэг хэдэгдэхгүйс. Тэгээл яг нэг хальт сэрчээл за нуруу ингэж өвдөд байгаа юм байна даа гэл. Тэгээл яг минута хэмжээд хэлсэн баггүй юу? Тэгсэн чи тэр үед яг 10 минут байсан. Тэгээл сүүл рүүгээ жоохон 8 минут олж болов. Тэгж тэгж жагаал харин нэг гүрийгэд унтаад өгсөн. Бас ингээ ойрхон ойрхон өгдөг чадвас баярлал. Зовоод байгаа ч гэсэн баярлал. Төхөртэй наа хэлэв. Ямар ч хэлсэн ийм өрөөнд орж ирлээ. Энд чинь найлт юм бэ. Тийм битээр авчихсан нөгөө зүг. Тэгээд энэ дээрсээ зургтын асаасан. А энэ нөгөө хүүхд тавих юм уу та? Вау тийм шүү дээ. Тэгээд би энэ тли орнд юм байх хаа. Тэгээд энэ доотлох нь ингээд хамгийн хүчтэй хөдөлтөнд 100 гэж байгаа хгүй. Сайн гэсэн 100 муу зүгээр илбэггүй үрж байгаа чи.
сайн хүчтэй базлж байна гэсэн тий. Сайн базлж байна. Нэрийг харчаал. Тэвчээрт өгөх юм байна. Өөр. Нэрэл 100 урсан чим нэрийн царинд нь ямарч арга гшин байдг юм даа. Тэгш. Ийм тоо амрыг би чав яг өдөөд юм гэж бас мэдээд. 100 тэр бүр барайд итгэнэс. Одоо буурч ин тээ. Сэ 100 тэр идэв жоохон барьж ш. Ялтын бол тэр 100 хүрээд буугаадсан ш. Сэ 100 тэр ин 3 секунд барьсан. Одоо буурчлаа ш. Миний тэг ин өгдөлт нь бас тасаад байна. Ха? Саний өгдөлт нь жоохон тасчихсан. Нэр өгөн төрөхтэй нүрэ бодно гэсэн тээ. Надад ихтэй бол. Хамаг бодгоо олсгочих юм байна гинэ. Гэж бодчихсон гэхдээ ер нь ойлч мөндөд дараа бодго модтой байгаа зав. Энэ бүр яг заа. Яг цаагаад шүү дээ. Миний харин царины өөрлийн өртлөгийг гаргаад ирсэн. Одоо нэлээ унжин. Одоо юм 30 дээр байж байна. Би хэн ч амраа харуулчих юм. Дээц жоохон харагдаа. Аа, харуулчих юм шүү. Сонь өвдөх юм аа. Үгүй энэ ургийн бичлэг нь ийм удаа юм удаа. Наа чи гараа л юм шүү. Одоос цаах өвчг байна даа мээр. Энд дэс марка өвчг юм даа. За. За одоо л төрх нэлийн хэвцээ. Процессыг нэлийн хурдан өвчлөө. Одоо зүгээр орж ирэл 5 байсан 8 бол сантиметр. 5 байсан 8 болоод тэгээл шууд барь төрх рүү буугаад хэлтэй юм их тавч юм. Гайгүй. Гайгүй. Сайн тийм гайгүй суларч ийн бас арай гайгүй. Арай гайгүй. Гэхдээ одоо ер нь бол өгсөн чинь юм цай гэсэн. Одоо ингээ бараг 30 минутын дараа магад төрчихнө гэсэн. Тийм. Яагаад 30 минут дээр ийж боллоо. Хасаасах. Би тусад хэлбэрлэх юм бодлоо гэдгийгсэн чи. Тэний өглөөнөөс хойш цэцэн болохоор тусал хийх шаардлага байхгүй. Нээлттэй хангалттайс нээлттэй ирсэн. Жохон унтах гэдэг л унтчих чараа. Аа танд хэрэгтэй. Энэ цохон болох уу? Үгүй одоо яах вэ? Болохгүйс нь. Болохгүй байна. Одоо үдчихнэ. Оо яг 100 хүртэл явчихсан. Нилээ өгдөж байгаа юм чинь даа яг энд зураас нэр өгдөчихө. Яагаад өндөр өгдөлтэй вэ? Ингээс удаан барьж өгдөг шүү дээ. Everybody's walking toward the dead road. Only place in a fallen world. Tattoos and broken like a starlet. I am drunk, but I'm made for her. I was made. Me to fall in love with you.
sticking to the road.